чагийг тавьсан мэлхий дэх хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. Дөрөв дэх зуунтайгаа залгах гэж байгаа хотод цаг минут дутамд шийдэх ёстой асуудал тулгарч байна. Нэгдэн суурьшсан 1.4 сая иргэний хамтын оролцоо хотын хөгжлийг тодорхойлох учиртай. Улаанбаатар хот нийслэл хүрээний эхлэлд өнөөгийн нийслэл болж тулгын чулууга бат суурьлууллаа 28 удаа нүүдлэж алтан төвшин хөндийн суурьш өнөөдрийн мэлхий төвшөнд анхны шав суурь тавьж байсан төвхтэй. 381 жилийн хугацаанд онцгой нөхөх байсан ч алдсан алдаа түүнийгээ залруулах улам сайжруулах өдрүүд үргэлжилсээр байна. Тиймээс нийслэлийн нийт оршин суугчид хамтын хүчээр хотоо үйлчлэхийг уриаллаа. Бид цаашдаа Улаанбаатар хотынхон өнгөж ухаар дэлгүүднээс өв уламжлал, түүх соёл, аялал жуулчлал, байгаль орчин гэх бүхэн л одоо салбарын хооронд нь холбосон арга хэмжээнүүдийг ёс төртөөгөөр, нэр төртөөгөөр зохион байгуулж явах ёстой гэж бодлоо. Уламжлал болгон явагдах хүндэтгэлийн арга хэмжээний үеэр нийслэлийн сүлдэт хуурийг цэнгүүл цам харайлгалаа. Түүнчлэн Улаанбаатар хотод бүл нэмж байгаа нэгэн шинэгрүүлд хотын удирдлагууд хүндэтгэл үзүүлсэн юм а. Нийслэлийн 381 жилийн үеийг тэмдэглэж байгаа энэ өдрөөс эхлэн 382-р жилийн түүх бичигдэж эхэллээ. Улаанбаатар хот байгуулагдсны 381 жилийн